хүн нэг ч тоолох ирсэнгүү. Би ч тусцхан хэлээгүй, байгаа байдал нэг л амгүй. Тот хорц мэдрэг чинь тайлбар над хэрэггүй. Юуч болоогүй мэд артад өдрөө минь харсэнгүү. Хүйтэн байна халаасанд гараа хийсэн ч хоёр алгаа үрээдүүлээсэн ч ухаан санаа өөр ханигтээ өгүүлдэл зөрөөд хүнхэн хөгж майтай төгсгөл хүртэл явах эсвэл дарах уу дахиад давтагдвал яах вэ уучлах уу хариулт бүхэн дандаа үнэнгээ үзэхгүй юуж болохгүйгээр дотондуудад хэрэггүй хэсэгч хамаагүй юуж болохгүйгээр байна чамтай хамаатай юуж дахиж хиймэрэг байна залах аль хэдийн сараадсан хэсэгч хамаагүй юуч болохгүйгээр бай чамтай хамаатай юуч дахиж хиймэргүй байна ахиад битгий асуух ахиад битгий залах аль хэдийн бүх юм дуусчихсан хүйтэн намгүй нэг ч дуудлага ирсэнгүү би ч тусдах нь хэлээгүй байгаа байдал нь л амгүй Тайлбар над хэрэггүй Юуч болоогүй мэд артад өдрөө минь харсэнгүү Өнөг дүр нүд нүд мэс дагуулж Хацар цүсэх хором дарсаа нуулж Март таад ингээд барцаал ууж байна Дурсах хэрэггүй бүр мэсэн явуулж байна Яах стэм бэ байдал утгагүй Холтоод хүлээ хүн хүнд мэдэгдэхгүй Цаг хугацаа гинж дүнч өгдөггүй Дараа тарахад өнгөрсөн байна нэмэргүй Шалтгах болоогүй Уучлалт намайг чи юуч мэдэхгүй Бүхнийг тэнгэд хэлхийг хүсээгүй Чи үн буруугүй Шаарах дуулахгүйгээр яаж хэлэх вэ Шалтгах болоогүй Уучлалт намайг чи юуч мэдэхгүй Бүхний тэгээд хэлхийг хүсээгүй Чи үн буруугүй Яа шарах дуулахгүйгээр яаж хэлэх вэ Шалтгах болоогүй Уучлалт намайг чи юуч мэдэхгүй Бүхний тэгээд хэлхийг хүсээгүй Чи үн буруугүй Шарах дуулахгүйгээр яаж хэлэх вэ Шалтгах болоогүй Уучлалт намайг чи юуч мэдэхгүй Бүхний тэгээд хэлхийг хүсээгүй Чи үн буруугүй